тавтай морил тэр дуулцсангүй. Тэгээд энэ блог манда ралиг юм дараагийн блог орох. Тэгээд энэ блог дээр юуны тухай гарах вэ? Хамгийн гүшмэр шоу болон тэгээд даш гэж шинэ пирсинг хийх чадвар тухай энэ блог дээр гарна. Тэгээд блог та хам байгаараа тэг мэдээж subscribe дахаа бүтээ. Тэгээд бүгдээ нүрэг үзэж чадвар. Тэгээд хай манахаа юу хийсгэж байгаа бэ? Хаан ирсэн байгаа би. За өөрөө шоунд орох гэж байгаа тий. За манай шоу маань эхлээд тэгээд хүмүүстээ анзлуулаад нүрэ бодуулаад би тэгсэн чинь нэг хүний юу хийж байгаа. За харуулч байгаа байлаа тий. Сэнс тасх юм уу? Хүмсгүй яцээ. Аа, хэвчээ юм уу? Something's about to be. Something's about to be. Something's they hurt. And they tear apart me. You left your diary at my house. And I read those pages. Do you really love me, baby? I'm going to go to the house. Some just trying to get by. Some people like that hurt. Some just rather say goodbye. Bye. Baby, so am I.
ч дууслаа. Шоу хийрсэн. Манай дизайнерууд байна. Яа, шаард усаа. Яа, энэ хэмжээтэй шатар гэж байна. Тэгээд наадууд кашмир зүгрээм халуун юм байна. Одоо нэг юм аим шиг сэрэлтэй юм байна л өдөр тутаа. Би талхан дотор бүр хэдэн 18 шпилгүй байна. Үстгэлээ. Гарч гахалж байгаа тэгээд машин дээр очиод уйлццгаа. Тэгээд одоо дараа нь амар гоё хэсэг очир. Тийм болохоор subscribe ха бартуа. Одоо тэгж аваад тий бай.